Зохиолч Үржингийн Хүрлбаатар. Хүүхдийн тэрэг өгүүллэг. Час улаан ороолт хүзүүндээ ороож марзан чамин тас хар нарны шилзүүлсэн дэгжин бүсгүй хар ирээн дайшин за үлээлэг намир болон зогсно. Дэрэгдэн зэгзгэр өндөр өхөөрдөм хөөхөн хүүхдийн тэрэг гангарна. Үздэл чаргалтай жавхаалаг энэ бүсгүй их хотын цэцэрлэгт хүрээлэнд нялх хүүхдээ салхилуулж бас зугаалж яваа бололтой. Хүүхдийн баярын энэ өдөр цэцэрлэгт хүрээлэн хөлд дарагдавч таримл модод зүлэг цэцгэс хөөрөн баясч хаасайгүй үзэгдэх хүүхдийн тоглоомын талбай хөшөө дурсгал амилан байх шиг санагдана. Голдуу хос хосоороо гэр бүлээрээ хэд гурваараа хүүхэд шухтайгаан хөлгөлдөх хүмүүсийн хөдөлгөөн үдийн төөнөм халуунд сүүдэр бараадах мэт аянда сэрх аятай болж ирэв. Харин мөнөх бүсгүй анх зогссон газраас төдийл холдсонгүй. Бүсгүй анх яг энд бид хоёр мөр шүргэн таварцаглах шахам танилцчихвлээ. Хоёул барьж явсан юм а. Явган замаар нэг тарааж бас түүний цуглуулах гэж тухай халцарт л мөргөлдчөөд бие биедээ уурлаж ундууцахын оронд жигтэйхэн хөгжилтэй инээлдэж гар барин салсан юмдаг. Юу ярьж инээд наадан болж байсан юм бол та хөөрхий хэмээн бодож зогсно. Тэгээд бид хоёр яалаа. Бас инөөхөнд 7 хоногийн дараа таарсан. За байц урагшаа жаахан яваад тэр буланг тойроод нэг явган сандал байх ёстой. Тэнд сууж анх удаа бие биенээ тогтун сайн харж билээ. Нүд хөмсг болсон талбун сайхан инээмсэгэлдэг харвас нүд булаам залуу байсан. Цэцэрлэгт хүрээлэнд бүтэн сайн өдөр салхилдаг байсан нь биднийг учруулсан хэрэг хэмээн удаан зогсож хөшг шахсан хөлөө суллан урд зүгжиглэн хүүхдийн тэргээ түрэн аажуухан алхлаа. Нээрнэл болон тойрвт савхан тууш хүрэн бормодоор нэм байлан хийсэн 2 сандал зэрэгцэн үзэгдэнэ. Өө 2 болчихж гэж бодох үе дотор ёг хийгээд явчих. Сандал хүртэл хосолж байхад би яагаад гэх бодол тархийг базах шиг болов. Нүдэн бүрэлцэж газар дайвалцах мэт болоход зогсос хийв. Хажууд шахам ойрхон явж байсан 2 залуу ухс хийж түүнийг сугдан түшлэгт сандалд суулгаж "Эгчээ зүгээр үү? Түргэн дуудах уу?" гэж сандарч байна. Нэг л танил баргил хоолой. Сэтгэл сэрхийж сэргэв. Хэрэггүй. Одоо зүгээр баярлалаа гэж арайхан хэлээд мөнөх баргил хоолойтныг харвал нүд хөмсг болсон. Хайрт залуу дүрээрээ мэт санагдахад босон харайх шахав. Хүй чи чинь мөн үү? Биш эгчээ. Тантай хамт яваа хүн байна уу? Би дуудаад ирэх үү? Хаана байгаа вэ? гэж мөнөх залуу шалан асууна. Инүүхэнд ойрхон байгаа. Одоохон ирнэ. Нэр тэр биш гэж хоолой чичрүүлэн хэлээд 2 залуугаас салахын төс болж хүүхдийн хулгайчтай тулгарчихсан юм шиг хүүхдийн тэргээ өөрлөгөө угц татан ойртуулж халахлах нь нэг л нууцлаг. Тус болсон биш мөнөх бүсгүй сонин араншин гаргасанд 2 залуу гайхаж бие биенээ нударснаа холдон одоцгоов. Бүсгүй хүүхдийн тэрэгнийхээ хөшгийг сөхөж "Охин минь санаж байна уу? Аав чинь яг энэ сандал дээр чамайг тэрэн суугаад бас дээш нь өргөж чи хачин хөөрөн инээж байснаа. Тийм штэ, тийм. Санаж байна. Тийм ээ. Тэгэхэд чи 3 нас хүрэх гэж байсан. Энэ сандал тэгэхэд
ганцхан байсан гэж чичирсэн хоолойгоо дарж ядан аяархан ярина. Замаар явах хүмүүс жаргалтай ээжийг талархах нүдээр илэн илбэн өнгөрнө. Тийм дэгжин сайхан идэр бүсгүй цэцэрлэгт хүрээлэнгийн чимэг мэт үзэгдэнэ. Гагц их үдээс хойш гав ганцаар буйг ажигч нэг нь анзаарсан бололтой. Гурван залуу тас инээлдэн нөгөө талын сул сандал дээр төрөмгийн аргагүй түрэн ирж хөгжилдөн сууцгаав. Тэр гурвын яриа элтэд мөнөөх бүсгүй рүү чиглэнэ. Ганцаар байх ёстой гурай. Гурайг жуугж байгаа юм бэ? Мэддэггүй юм уу? Ногоонууд улаан үстэй Оросын инэдмийн жүжигч нү? Бүр төөрөд явчихлаа. Гурай гэдэг чинь ганцаардаж мяарахыг хэлж байгаа юм аа. Гү чи дандаа над нутгийн аялгау хэллэгээрээ ярьж явах юм. Жаахан халахчаач. Тэд ингэж чанга дуурч байснаа нэг нь мөнөөх бүсгүй сандалд зэрэгцэн сууж согтуу халамцсан хүний сонжсон нүдээр цоо ширтлээ. Зя үзэгсэлэнд бүсгүй чамайг зөндөө удаан харлаа. Найз залууч нь морьчихсан уу? Над хүүхч нь уйлдаг юм уу? Энэ халуунд бүтчихдэг юм уу? Алив би жаахан тэврээд салхилуулчих уу? Гэж ухсхийн босоход сайх бүсгүй түүнийг угз татан суулгахад нөгөө хоёр нь годосхийн босон харайв. Жудо бүхийн спортын мастер эрийг турхан энэ бүсгүй хоёр хөлийн гоцойдол татан буулгахад шоконд орсон нь тэрэ. Шарн гоцойсон тэр залуу шалвхийн босч нөгөө бүсгүй рүү гар далайснаа уура хамт яваа залуустаа гаргахаар таахалзан алхаж хөөцөлдөн алга болов. Их хүний үрээ хамгаалах хүч чадалд хэмжүүр гэж үгүй аж. Бүсгүй саяын үйл явдалд өөрөө ч сандралд орж юу болов? Тэр том залууг тэгж унтлан татчихлаа гэж юу? Ганцаардал гэдэг гашуун үгийг надад хэлсний төлөө юу? Эсвэл хүүгээ харамлах эхийн сэтгэлийн эд шидэв гэж гайхширн шалвхийн босч хүүхдийн тэргээ төрж түргэн алхав. Нулимсан садран. Энэ хавьд хүнгүй газар юусан бэлээ гэх ганц бодол эргэлдэн ийш тийш сэрвэлзэн харна. Тэр цэцэрлэгт хүрээлэнгийн хов хоосон усан эргэлвэрийн том тойргийг нар буруу хитэнтэй тойрлоо. Урсгал сорж яваа тул урдаас ирж буй хүмүүстэй мөргөлдөг шахна. Хүмүүс хачин сонин займран алхах бүсгүйд зам тавьж зарим нь гараал урсгана. Гэвч бүсгүй түүнийг үл анзаархаж. Бүсгүй гинт сэхэ оров. Гүнч юу болж явна? Бушуухан харих минь хэмээн баруун хаалга тийш зүглэлээ. Буган хөшөөт хаалганы наан том талбай байх бөгөөд дугуйтай дугуйгүй хүүхдүүд хөгжилдөн давхилдана. Бүсгүй хүүхдийн инээд хөөртэй орчинд тайвширч зам дагуух сандал дээр лагхийн суулаа. Охин минь, үр минь, ичиг уучлаарай. 3 нас хүрэхээр нь цэцэрлэгт хүрээлэнд цэнгэн наадна гэж хийж нь амласан. Гэвч чамайга 3 нас хүргэж чадсангүй. Аавч нь чамайг цэцэрлэгээс чинь авч аваад автобусалд орж та хоёр минь тэнгэрт оцсон. Өнчрөн үлдсэн би. Өнөөдөр охиндоо амлсан ёсоор цэцэрлэгт хүрээлэнд ирлээ. Та хоёртаа зориулж жимсд төгөл тарьсан нь
төөхөрийн ургаж. Миний охин энд явж байхдаа сандаргаж нэг газар шээж бөөн инээдэн болоогүй юу? Тэр хонхорыг тэмдэг тавьсан газар хэмээн ээж нь бэлгшээж яг тэнд чиний дуртай гацуурхныг тарьсан юм. Түүний оролцоох их зохиолчийн хөшөөний дэргэд бид гурав зургаа татуулж байсан. Аав нь сайн санаж байгаа. Миний охин санаж байна уу? Гэж бүсгүй хүүхдийн дэргнийхээ сүудрвчийг боолгон шивнэн ярина. Дэгжин бүсгүй хүзүүний оролтоо тайлж хүүхдийн дэргнийхээ дотор талыг нямбайлан хучаад нарны харшилыг авч хүүхдээ нулимснуудээр ширтлээ. Түүний өмнөөс охиных нь тоглож байсан үлгийтэй хүүхэлдээ хот хот инээх шиг тормолцсон харахажээ. Бүсгүй яран эргэж хань охин хоёртоо зориулж тарьсан жимст төгөлд ирэхэд нулимсан тусал шиг торойн бараалах гацуурхны нүмерт нэг үндэснээс 3 салаам өчр нар зүг тэмүүлэн ургасан байваа. Зохиолч Үржингийн Хүрлбаатар. Уншсан Эрхэнбаярын Баттарж.